Гадныхан Чингис хааны тухай. Чингис хаан гайхамшиг дамжлалд хүрсэн хэдий ч бусад их хаадын адил хөргөө зурвуулж хөшөөгөө босгуулсангүй. Зоосон дээрс нэр алдраас ийлүүлсэнгүй. Тэр өөрийнхөө тухай ном бичиж, шүлэг найраг төөрөж, дуу зохиож дуулахыг ч таалан болгоосонгүй. Урд хаш сүм хийдүүдийг ч алдар нэрээрээ овголсонгүй. Түүнийг таалал болгоход их нутгийнхаа хөрсөн амгалан нойрсохыг хүссэн гэрээслэл ёсоор нь бунхан, сүм, пирамид тэр ч байтугай булшны чулууч босголгүй оршуулжээ. Ийхүү их хаан халин удахгүй Монголын уудам талд мандан бадарсан газартаа иргэн шингэсэн юм гэж Америк эрдэмтэн Жак Уотфорд өнөөгийн ертөнцийг үндэслэгч эзэн Чингис хаан номондоо бичжээ. Марко Поло Монголын иргэшээлд орсон бүх улс орнууд Чингис хааны захиргаанд орсон даруйда айх аюулгүй амар жимэр суух болсноо ухаарч Чингис хааныг өндөр дээд язгууртан болохыг хүлээн зөвшөөрч түүний төлөө бүхий сэтгэлээ зориулан үнэнчээр зүтгэх болсон юм гэж тэмдэглэсэн байдаг. Вашингтоны Цэргийн Академийн урлагийн техникийн ханан дээр дэлхийн алдарч анжтуудын хөрөг зураг байх бөгөөд хамгийн ихэнд Чингис хааны хөрөг болон хэлсэн үгийг нь байрлуулжээ. Тэрбээр монголчууд хоёрхан замаар л явж ирсэн. Тэр гуйдаг эсвэл булаадаг гэж хэлжээ. Америк эрдэмтэн Вернадский монголчууд ба Орос орн номондоо 13 дугаар зууны Монголын арин бол тэр үеийн дэлхийн техникийн хамгийн шилдэг арин байсан. Чингисийн цэргийн зохион байгуулалт нь хадуу чанд сахилга бат, дэг журам, эрэлхийг зориг сайтар боловсруулсан арга төлөвлөгөө нэгдмэл байнгын сургууль хэмээн дүгнэмжжээ. Бичлэг таалагдсан бол Монгол пэйждээ нэгдэн фоллоу дараарай.